Хайра түгэй төслийг санаачлагч нийгмийн хариуцлагатай их засаг лицей сургууль. Төслийн ерөнхий зохион байгуулагч Сүхбаатар дүүргийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс. 32 настай ганц цаг хэмээх 6 хүүхдийн ээж өрх толгойсон эмэгтэй өрөвдөлтөй амьдралын түүх үзэгч таныг шимшрүүлнэ. Их засаг лицей сургуулаас санаачлан хайра түгэж хүүхдийн сайн сайхны төлөө нэгдцгээ уриатай аяныг зохион байгуулан Сүхбаатар дүүргийн оршин суугч ганц цаг болон түүний 6 хүүхдэд тусламжийн гараа сунгаж байна. Хүн хүндээ хайртай байж сэтгэлийн дэмжлэг туслалцаа үзүүлэх нь хүний итгэл найдварын дээдийн дээд бэлэг болдог. Да, гэжтэй цагтан байлаа.